Тамхи хэдүүл байха. Тамхи энэ дөрвөн мэг штэ. Аач энэ дэс очих. 10000 болцоо. Дөрвөн мэг. Ой, мэдөө. Чи нааш ороод ирте. Оо, чи тамхи үлдээчлээ энэ рутин биш таа. За, баярлалаа. Сая та надад нөгөө 1000 төгрөг илүү өгсөн байсан. Хариулт 1000 төгрөг өгчихсэн. Өндөрөөр уучлаарай. Яг таатай тацсан шүү. Тэгмээ. Ата саяныхаа тамхи өгчих. Ахна жинхнэр нь яагаад солиод байна? Тэ наад тамхи чинь биш энэ. Шал хуур. Энэ жинхэнэ тамхи байна. Зөв тэгээ гоё сэтгэлтэй. За баярлалаа. Зүгээр зүгээр. Саяны миний өгсөн 100000 шүү дээ. Тэрийг уцаага өгчих. Би тань жинхэнэ 100000-аар солиод гээх. Мэдөө. Та би нөгөө нэг хариуч өгсөн үгүй шүү дээ чамд. 6000 тэргээ өгч. Наа чи хурамч. Бас. Оо бас уу? Тэг би чамд жинхнийг өгч. Энэ шаал хурамч юмнууд чамд яаж өгөх вэ гэхгүй. За энэ одоо шүү дээ яг жинхэнэ 6000 төгрөг зэ. Ач ач ач. Яс юм дөө. Энэ ах таны утас. Таны энэ гоё сэтгэл чинь юу баярлаад. Бас боломжтой байхгүй болов. Ахих нуц уу? Тий таны утас. Ийм гоё сэтгэлтэй ах туцаад өгч. Мэдөө. Бач. Энэ үе чиний төрөвч. Аа зёо. Стог эс баярлах. Зүгээр зүгээр мэдөө. Болгоомжтой өрөө мэд. Хүний сайхан сэтгэл.